За юу яцхан залаас эртний карлас бир гэдэрлээ. Өнөөдөр би танаар хэрхэн яаж CC background-ыг үзүүлэх болно. CC background одоо яг юм шүү дээ. Одоо ингээд яг энэ зургтай гоё. Одоо бол CC background гоо ха танаар зүгээр цавцгаан бид хань юм гоё өнгөдөр юу одоо би үзүүлэх болно. Одоо string одоо CC background Silas image triggered та тийм болоод enabled юм уу ингээс ч юм уу дүн гэдэг ах хэрэгтэй. Тэгжээ шинч гарч ирэх боломжтой. Харин одоо би танаас энийг суулгахыг зааж өгөхөөр unit нь танаар CDR гоох хэрэгтэй. CDR гоосны хадраа та search дээр одоо юу гэж хэлнэ. За төлөнг авч үтцэх юм. Гэсэн болох боломжтой. За хөлийн авч үтсэндээ хөлөө subscribe хийгүүсэй.